Ия! Галт тэрэгтэй холбоотой ажил орж ирсэн. Фалкон, буруугаар эргүүлчих. Ахин эргэж ирэхгүй ч үж магадаа. За юунд нь санаа зовох юм бэ? Учир нь өнөө орой бид зул сарын баярыг тэмдэглэх болно. Энэ бүхнийг хийж чадах залуу хэн бэлээ? Баярлалаа, Фалкон. Фалкон! Өөрийгөө шоуны нэрээр нэрлсэн Элбэнх. Хөөх. Хитрхи амархан байна. Эхэллээ дээ. Бүх зорчигчид болон ажилчдыг галт тэрэгнээс суухыг хүсэж байна. Юу? Дараагийн үе рүү. Би бүх удирдлагыг авсан. Хурдаа нэмлээ. Аа! Хурдаа хастаа. Хурдаа нэмлээ. Хурдаа хастаа. Хурдаа нэмлээ. Энэ чил шоу шүү дээ. Одоо болох. Явцгаая. Бид амьд үлдэхийн тулд хамгийн урд чингэлэгт хүрч гар торомсыг татах хэрэгтэй. Хэрвээ чадахгүй бол бид бүгд үхнэ. Аа? Зүгээрээ. Хэлсэн штэ их амархан. Хөөх, чихэр байна.